Ууган баярын Цэлмөн 4 настай. Өх ордон бяцхан Цэлмөн нийслэлийн 118 дахь цэцэрлэгт сурдаг. Түүний дуртай өнгө нь бор, дуртай хоол нь төмсний хучмал. Цэлмөн Барби, Мази тоглоомд дуртай. Хийх дуртай зүйл нь дүүгээ харах. Тэрээр ирээдүйд уран нуграч болох хүсэлтэй. Авьяаслаг хөрхөн уран нуграч болоорой. Цэлмөндөө амжилт хүсье. Сайн. Гэрэл зотруулсан хөрхөн найзын маань нэр нь юм бэ? Цэлмөн. Цэлмөн. Цэлмөн найз маань хэдэн настай вэ? 4 настай юм уу? Ох. Цэлмөнэ. Найз маань сандарч гин үү? Үгүй. Үгүй юу? Стай мундаг биш. Манай нэвтрүүлэлт орж байгаа хүмүүс ингээд сандраад идэх байхгүй юу? Тэгээ сандрахаараа ингээд микрофоноо ингээд оролдоод ингээд бариад тэгээл ингээд өөртөш ингээд хараад ингээд сандраад идэх байхгүй юу? Манай найз маань стай мундаг байна. За, найз маань ямар ямар авьяастай ирсэн бэ? Амьсгах шүлэг. Амьсгах шүлэг. Дуу байгаа юу? Аа за. За тэгвэл найзынхаа гоё дууг нь сонсъё. За тэгье. Таадуу янзы хүүгэлтэй таадуу бэцхан хангахай хүүгэн фагавай аслан янзы шүвонот дилдэн чүйдэ тулай дэгүүд нэстэг онгот дагуд явдаг машин дэшээ хөдлөг бөмбөг тавтай сайхан нойжаатай күхтэй сайхан амтлаатай. За, найзт маань өөр ямар авьяас байгаа шүлэг байгаа тийм ээ? Аа тэгвэл найзынхаа бас шүлгийг нь сонсъё. Үүдэн өвлийн охин гэдэг мөнгөн билээ адуудлын зонгонд мөчлөө дэлэн гацуудл зодлаа сахалтай өвөө бэлттэй зодлох чадахтай хөвгүүдийг зодлдуудл зодлог зэмгээн түүнийг хаталхайг ингэж сэл чадгүй өглөөлж юм да. Аа мундаг зүүнэ. Чи найз маань ер нь бонг мочох мишэл горыг үздэг үү? Үздэг. Тийм үү? Гоё юу? Гоё. Чи алиг нь их үздэг вэ? Бид гурвын? Бүгднгийн. Оо бүгднгийн үздэг үү? Ямар мундаг юм бэ? Ямар гоё юм бэ? За, найзынхаа дараагийн авьяасыг хамтдаа үзье. Онцгой хаалган тийм ээ? За, онцгой хаалгаарэ. Хатган датдаг тас сус хоёр тэт юу вэ? Чокобой. Чокобой. Муно. Муно нэца. Ямар мундаг байна. За ингэж мундаг авьяасаа үзсэн найзынхаа бүгдээрээ дараач юу хийх үү? За мэдээж дараач юу Чокобой. Чокобой. Сайн уу нэца? Сайн. За би одоо энэ хүрдийг эргүүлээд хөөргөн найзаасаа асуулт асуунаа. Хэрвээ найз маань хариулж чадах юм бол дараагийн үе рүү шилжүүлэх болно. Ингээд бүгдээрийн найздаа амжилт хүсье. Амжилт хүсье Цэлмөнэ. Хүрдээ эргүүллээ шүү. За юу таарах нь вэ? Зогслоо, зогслоо, зогслоо. Хансу. За найза, Хансу таарсан учраас миний найз одоо цагаан эдний төрлөөс нийлээрээ. Аа, таарах гэв. Цагаан эдэнд юу багтдаг вэ? Амтгүй мэнэ. За, мэдээ цагаан эдэнд сүүд тараг аарул багтна шүү дээ найзаа. Ингээд асуултандаа хариулт чатаагүй ч гэсэн найз маань дараа заавал энэ асуултынхаа хариултыг сураарай заяо. Одоо ийм мундаг авьяас үзүүлсэн болохоор ивэн дэвтгчдийн гарын бэлгэг өгнө. За, одоо найзд 3 тоол ийзаа юу. Тэгэхээр миний найз нүдээ ани шүү за. Тэгээд бонгон гой ич дээрээ чам бэлэг гаргаж өгнө заяо. А 1 2 3 Манай найз өрд билэг гарч ир. А би тав битүүгээ боо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэж Чокобой. Чөлөөтэй сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент итгэвч хаан сүү хари амтыг хөгд бүрт. Ингээд авьяаслы багчуудын тайзан дээр ирэн авьяасаа үзүүлсэн хөөрхөн найзтай баярлаа. Дараа уулзлаа. Баярлалаа.